Өнөөдрийн барилдаан бол үнэхээр хариуцлагатай барилдаан. За ингээд хамгийн амгийн барилдаан эхэллээ. За одоо сайхан тайван барилдах хэрэгтэй. Эндээс шийдсэн болчихно гэдгийг бол мэдчихв байгаа. Машины барьцсан хүрээтэй бол за хүрээд авсан байна. Эндээс амгад чацархаж, бялхаж, шилдэж татаж магадгүй юм. Эрхэм үзэгч та бүхэн дээлхэн захыг мушгин сууж байгаарай. За хаква даваач бол маань ерөнхийдөө үндсэн барьцсантай бол орцсон байна. Хүчийн дагуулаад нааш нь заатар хийгээгүй шилдэж татлаа. Ийм хүчтэй хэвчтэй урлаа. Бидний язвт, бидний баяр хөөр, бидний бахар хөв, бидний итгэл найдвар, бидний нэгэн гэр бүл болгодог. Чаргалтай гэр бүлийн нөөц Сүтэ.